Улсын хурлын дараа ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын 2020 оны 24-р тогтоолоор батлагдсан Монгол Улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт татрын 4-р айныг хэрэгжүүлж тариалангийн доктортой үйлдвэрлэлийн хөгжлийг хангаж бүтээгдэхүүн экспортлох боловсруулах хүчин чадал таримлын сэлгээ тижээл үйлдвэрлэлийг нэмэгдүүлэх замаар салбарын ийм асуудал байна. Дэвшлүүлэх, эрчимцэн мод аж ахуйг дэмжих замаар хүн амын хүнсний хэрэгцээг дотоодын үйлдвэрлэлээр бүрэн ангах зорилтыг дэвшүүлсэн. Коронавирус талбарын цар тахлын тархалтай холбоотойгоор газар тариалангийн үйлдвэрлэлд ашиглагддаг техник тоног хөрөнгө бордоо ургамал хамгааллын бодисын үнэ гадаад зах зээл дээр 30 орчим хувиар өссөн дотоодын үйлдвэрлэл сүргээр нөлөөлж технологийн ажилтнуудыг цаг хугацаанд нь хийх боломж багасхийн зэрэгцээ бүтээгдэхүүн өсөх нөхцөл бий болгож байна. Хүн хөдөө аж ахуйн салбар техник технологийн шинжилгээ бүрэн хийгдээгүй цар тахлын энэ үед тариаланчд үйлдвэрлэгчдэд татварын дарамт учруулахгүй байх төмс хүнсний ногооны механикчлалтын төвшин хангалтгүй байгаас тарих хураах сортлох ажлын ихэнх хувийг гараараар гүйцэтгэж байгаа нь хөдөлмөр зорцуултыг нэмэгдүүлэн өрсөлдөх чадрыг бууруулж байна. Цар тахлын нөхцөл байдал эдийн засгийн хямрал валютын өсөлттэй байгаа энэ үед хөдөө аж ахуйн үйлдвэрлэлийн шаардлагатай байгаа шин трактор компани, машин механизм, услааны тоног төхөөрөмж, ойн болон шувуу аж ахуйн техник тоног төхөөрөмж, бордоо ургамал хамгааллын бодисын гайлын татрын албан татрыг хөнгөлж хөдөө аж ахуйн үйлдвэрлэгчдийг дэмжих зорилгоор нэмэгдсэн үртгийн албан татраас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсрууллаа. Иймд нэмэгдсэн үртгийн албан татраас чөлөөлөх тухай хуулийн төслийг улсын их хурлын чуулгын оролдоноор хэлэлцэн шийдвэрлэж өгнө. Баярлалаа. За, баярлалаа.